Сайн байна танд өдрийн минь төргий. Тэр нүүрсний хулгайн одоо хэрэг илэрч 17 хүний нэр зарлагдсан. Үүний одоо 5 нь улсын хурлын гишүүн одоо байлаа. Тэгэхээр Ардс намын зүгээс ч гэсэн одоо бүх хулгайн мөр одоо Монгол Ардын намын цагаан байр руу чиглэж ийнэ гэж одоо бас мэдэгдэж ирсэн. Ер нь энэ нүүрсний хулгай үүний эргэн тойрондох одоо үйл явц процессыг та өөрийн зүгээс яаж харж дүүнжээ? Яг нь ерөнхийдөө бол нүүрсний хулгай байгаа юу, байхгүй юу гэж хэрвээ асуух юм бол байгаа юм байна гэдэг дээр бол гарцааг болчлоо. Энэ дээр бол а зөвхөн нүүрсний хулгай зөвхөн ангилах юм бол тийм ээ. За, тээвэр логистикийн асуудал байдаг юм шиг байна. Гайлийн асуудал байдаг юм шиг байна. Оптик гэрэний асуудал байдаг юм шиг байна, тийм ээ. За, дээрээс нь бас тодорхой одоо албан тушаалтнуудын одоо мөнгө угаасаа асуудал байдаг шүү. Тэгэхээр бид нар өнөөдөр нүүрсний хулгай гэдэг ерөнхий сэдв яриад нэг 5 их хурлын гишүүн яриад одоо нэг нүгөөлхэд нөгөө маазрах гэдэг шиг ингээд асуудлыг ингээд мартагдуулж байгаа нь жаахан харамсалтай. За, нөгөө талаасаа энийг бол улс төрийн зорилгоор бас хулгайгаа нуухын тулд одоо юу яд вакцинч болно гэж ярьд юм да. Одоо урдчилсан байдлаар төрүүлээд нөгөө хулгай биш зүйлийг хулгай юм шиг яриад тэгээ жинхэнэ хулгайгаа нуух гэдэг бас тийм тал байдаг. Жишээлбэл одоо манай жижиг дунд үйлдвэрийн зээлийн хулгай эрэгтэй холбогдоод тухайн үедээ дуулан болоод миний санджаагаар би буруу санаагүй л штэ тийм ээ. Инколд гээд одоо жидүүгээс авсан мөнгөө нөгөө нэг өндөр хүүтэй зээл болон мөнгө угаасан гэд ялавч аваагүй шихуу байсан этгээд чинь гинтхний мөрөгцгийн маргаан яриад явтгсан. За, энэ бол зүгээр би бас тодорхой хэмжээр өөрийнхөө намынхны өмөрч юм биш. Тэгвэл би бас бас энэ хуульцсан асуудал хариуц нарийн бичгийн даргаын хувьд бол өөрийнхөө намын гишүүдтэй тэр дундаа их хурлын хоёр гишүүнтэй нэлээн одоо юу гэдэг нь тулж ярьсан л да. Тэгэхээр тэн дээр бол угаасаа ингээд ухахад цаашдч тэр тэдний тал нь нөгөө хувийнх руу нөгөөдүүл нь бас улсынх руу ингээд орчих гээд байдаг мөрөгцөг гэдэг нь ингээд орчих гээд байдаг. Тэгээд тэрийг ингээд дараа нь нэгтлээ тайл нэг талдаа орсон бол зохицуулаад явдаг. Тэгээ тийм асуудлын маргаан болоод бид нар бас энийг шийдэд явж байгаа. Энэ бол эрүүгээр бишээ гэсэн над ийм ойлголтыг өглөгсөн. За, нөгөө нэг АТС-ын гишүүн явж гисэн би бол их хурлын гишүүн байгаагүй. За, дээр нь тээвэрлэлтийн тийм ээ. Тээвэр одоо компанитай байсан бол нуудгүй. Тэгээ их хурлын гишүүн болсноос хойш бол одоо Ардын намынхан бол миний тээврийн компани дээрмдээ давцсан. Би ямар нэг одоо бизнес хийдгүү гэсэн ийм тайлбар өгч. Тэгээ бид нар үеийн зүгээс бол хууль хяналтын байгууллага шалгахад цаад хийхгүй шүү. Юмаа хийн шүү гэж. А, харин цаана одоо ингээ яригадаад байгаа жинхэнэ их найдын хулгаанууд бол аимшигтай хулгаанууд харагдаж байна л та. Жишээлбэл оптик гэрээгээд би одоо жишээлбэл хэнийг гайхаад байгаа юм л та. Голомтын баясгалан гишүүн одоо дарга гэдэг одоо баясгалан захирлч юм уу юу ч юм тийм ээ. Бид нар бол голомтын баясаа гэдэг нэрлээс сурц. Тэр нөхрийн тайлбарыг бол би харж ирсэн. Тэр нөхөр ямар тайлбар хийжсэн бэ гэвэл за, яг тэр нэг дээр нь ингээд төмрөө тавьсан төмөр зам гэд нэрлээд байгаа зүйл бол 1.4 сая доллароо гэж. Тэгээд доотлын суур нь хэдэн долларын? Тэр суурийг хийхэд эн чи одоо нийт ажлын зүгээр би өөрөө бас нөгөө их хурлд байхад энэ төмөр замын бодлого, энэ төмөр замын асуудлаар бас нэлээ мэдээлэл авчээсэн үний хувьд бол би нэг инженер хүн биш ч гэсэн надад ямар ойлголтыг тэр одоо тухайн үеийн тэр гашуу цохойтын төмөр замыг хийж яагаад хүмүүс юу гэдэг надад тайлбарлаж өгсөн байг бол нийт ажлын 70% нь хийгдсэн шүү. 70% буюу тэр газар шороны ажил хийгдсэн шүү гэж. Тэгэхээр энэ дээр ямар ч аудит оруулаагүй. Зоо яг хоосон шороо юм уу? Үнэхээр хэдэн хувийн юм гэдэг мэддэхгүйгээр шууд мөнгөний өгчдөг гинэ. Тэгэн гутаа өөрөөсөө одоо 1 км төмөр замыг 5 сая доллараар барьлаа гэж. Хоёр дахь маш ноцтой зүйл нь тэр богд төмөр замын асуудал байна. Баригдаагүй төмөр замда 26 сая долларын нүүрс авсан ч гэх. За, тэгээ хамн дээрээсээ хитэн төгөргөр авсан цаашаа дээр зарсан зүрүү хэдэг нь ойлгомжгүй юм л да. Тэгээ одоо Ардын намынхын чинь нөгөө юмыг булзааруулахын тулд аудит оруулна гэж хэлээд ингээд аудит нь жилүү 2 жилүү хэм мөнгө төлөхийг хүсэж байгаа л тэгэл 24 онтойгоо уучрах юм шиг байна. Тэгэхээр өнөөдөр энэ Ардын намынхан маань 2 жил бол сайхан идчихэд 2 жил хий идсэн бэ гэж ярьхад ингээл улс орны одоо юу гэдэг нөхцөл байдал үүсэж байгаа гэж үзэж. Тэгэхээр би бол энэ 17 дотор байгаа энэ 5 мөн үү биш үү энэ хэдий гэсэн гэдэг надад би өөрөө мөрдөн шалах байгууллагын ажилтан биш учраас мэдэхгүй. А, гэхдээ баталгаатай хулгай байсан уу гэвэл байсан юм байна.
хулгайг бол энэ эрх баригчид зохион байгуулалтаар нууцын гэрээ гэдгээр ашиглаж хийсэн байх гэдэг нь улам өдр ирэх тусам тодорхойлоод байна л да. Тийм. Тэгэхээр Адиасрын гишүүн өөрийнхөө компанийг Монгол Ардын намынхан дээрэмдсэн гэж яриад байгаа асуудал бол байгаа. Энэ яг одоо юу гэсэн үг юм бэ? Би одоо сайн мэдэхгүй байна. Зөвөр үндсэн санаа бол ер нь бол ийм байдаг л да. Миний ойлгочоор бол альва улсын их хурлын гишүүд бол одоо бизнесийн үйл ажиллагаа явуулахыг зөвшөөрдгөө. Тийм. Тэр утгаараа хувьцаагаа зарах юм уу, эсвэл хувьцаагаа аль нэг газар шилжүүлэх ч юм уу тэгэл явдаг. А зарим нь бол тэр хувьцаа эзэмшилтийнхээ дунд хувьцааны ашиг хүртэл явдаг тийм л юм байдаг. Надад бол ажилсрын гишүүний зүгээс бол одоо бол ямар нэгэн тээвэртийн кампан байхгүй. Тэгэхээр юун дээр бол тэр явж байгаа тээврийн одоо зарим компаниудын зүгээс заримдаа зөвхөн монголчууд чинь ингээл нэг ярддаг ш. Би нөгөө тэрний хүн, нэг хүн гэдэг. Тийм маягаар одоо үйл ойлголцол үүсээд байхыг үүсэхгүй. А тэрнээс биш бодит байдал дээр надад нэг ширхэгч машин тээврэлт одоо бол байхгүй гэж улсын хурлын гишүүн болсноос хойш бол юу ч байхгүй гэдэг. Тийм тайлбар өгсөн. За эдгээр нэрэн зарлагдсан 17 хүнээс гадна цаана бас үлдсэн бас 30-аад хүн байгаа гэж яригддаг. За эдгээр хүмүүсийг болвол нийгэм болвол за эдгээр болвол жараахануудаа цаана том акулууд нь үлдчихлээ гэж одоо дордороо бол таамаглаж ярьж байна. За эдгээр хүмүүсийг одоо хууль шүүхийн байгууллагын л одоо нөгөө асуудлыг нь тодруулж одоо шүүх тийм үйл процесс явагдана. Тэгэхээр нийгэм бас шүүхэд болвол бас нэг тийм ихтгэлтэй бус байгаад байна. Та бол хууль шүүхний зүгээс би хоёр талтай гэж харж байна. Нэгдүгээр нэг талаасаа би юу гэж шулуухан хэлэхэд бол нэгдүгээр бол 44 их найдын хулгай шалгаж байгаа нь хуулийн байгууллагыг бид хамгаалах ёстой юм. Хуулийн байгууллагын нэр нүрийг одоо үндэслэлгүйгээр гутаах, нэр нүрийн доош нь хийх, угаасаа нэг тийм ер нь шүүгч бол 100% нэр хүндтэй байдгүй. Энэ бол ерөөс онлын үед ягдгүй 50% л байхад хангалттай гэж ярьдаг. Ягаад учир нь өгөө гэвэл миний гаргасан шийдвэр нөгөө хүн таалагдахгүй байж болно. Яагаад зэрэгтэй хараат ус байх ёстой, хуулийн үрэнд хуулийн захирагдах ёстой гэсэн энэ зарчим явагддаг. Тэгэхээр энэ зарчмын үрэнд үзэх юм болвол өнөөдөр шүүхэд өнөөдөр юу гэвэл итгэх итгэл ард түмний итгэл сул байгаа нь үнэн. А гэтээ энийг дайламдуулаад авилгачд шүүх хуулийн байгууллагыг барьцаалчихгүй гэж би их санаа зовж байна. Одоо сая хамгийн сүүлийн жишээн тэр нэг бат дүүлгээд нэг залуугийн тухай гарч ийн л да. Тэр нь би зүгээр ингээд өөрөө өмгүүлэгч хүний хөндлөнгөөс харахад шүүхэд ямарч буруу байхгүй байгаа хэвгүй. Ягдгүй л цагдаад бол 48 цаг дорох ирхэн байгаа. За тодорхой хэмжээгээр өмгүүлэгчийг оролцуулах ёстой байг үл ёстой. А өмгүүлэгч нь би оролцож амжихгүй байна аа. Ийм одоо гарцаагүй шалтгаан байна гэвэл хойшлуулаад дараа нь хийдэг. Тэгэл хойшлуулсан зүйлийг хилэлцээд тийм ээ тассан сэргийлэх арга хэмжээ авахгүй байна гэдэг сошиал одоо юу гэдгийг сошиал дайралт сошиал гүтгэлгийг зохион байгуулалтаагаар тэгээ ямар ч хамааралгүй тийм ээ одоо этгээдүүдийг холбоотой юм шиг ингэж бичиж тавьж байгааг хараад би үл энэ бол цаа зөрилх нь бас өөр зөрилх явагдаад байна гэж хараад байгаа байхгүй ягаад гэвэл шүүх бол хараат ус байна. А тэгээд эцсийн шийдвэрийг шүүх гаргадаг учраас эцсийн шийдвэр гаргадаг шүүхийг одоо ер нь бол ингээд дайр хандлага бол улам нэмэгдэж байгаа юм байна лээ. Би энийг бас нэг зүйлээр хэлэхэд хуучин бол шүүгч ямар нэгэн алдаа гаргавал засаж болдог байсан. Ягдгүй л дээд шатны шүүгч нь доод шатны шүүгч рүүгээ материалын буцаагаад наан чи алдаа байна гэж зас гэдэг. Тэгсэн сая энэ нөхдүүд чинь эрүүгийн хэрэг шүүгэд эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль гэдэг дээрээ 34.16 гэдэг заалт оруулад миний одоо санджаар тэр 34.16 дээр юу гэвэл хэр буцаахгүй байх гэдэг зүйл оруулчих жоохоо. Тэгвэл тэр шүүгчийн алдаа хэн засах юм гэдэг ойлгомжгүй байдал үүсэж байгаа. Хоёрдугаарт нь шүүгч нь прокурорт 1-60 хоногийн хугацаатай даалгавар бичиж жижигхэн алдааг нь засуулна гэдэг байгаа байхгүй. Тэгээ ялал эсвэл цагаат гэсэн. Тэгэхээр одоо өнөөдөр бол шүүгчийг хуучин болвол бас нэг ингээд энэ алдаа байна, сошиал байна, дээд шүүх рүү явбал инээ тэрээ явбал энэ ял нь хөнгөн байна, инээ тэрэ гэдэг үсэн бол одоо бол ингээд аваачаад гарцаагүй л хийцэн багхгүй. Тэгэхээр энэ сүүлийн үеийн энэ одоо хууль хяналтын байгууллага руу ярьж энэ хуулийг шүмжилж байгаа нь зориуд нөгөө нэг 44 их найдын хулгайч нарын
нөгөө нэг инээсэн болгон нөхөр биш, уурсан болгон дайсан биш гэдэг шиг бас тийм дайралт хийх сонирхол байна уу? Бас ийг гэдэг би хараад байгаа байхгүй. Жишээлбэл сая авилгачдад одоо нин таата хуулийг сая баталчихжээ. Дэлхийн бүх оронд ямар байдг байсан бэ гэвэл авилгалыг илчилвэл ялаас чөлөөлдөг. А авилгал өгнө гэдэг чинь мөнгөнд дургу болоод өгчөө биш. Тэр хүнд хайртай болоо, тэр төрөө албаа гэж баяжуулах гэдэг зориг агуулад өгчөө биш байхгүй. За ямар зориг агуулж байгаад би давуу ирэх болж авъя. Наазах нь. За эсвэл би одоо энэ тодорхой шийдвэрийг өөрт ашигтай гаргуулъя гэдэг байдлаар гарцаагүй байдалд ороод ч юм уу өгч байгаа шүү дээ. Тийм учраас өнөөдөр авилгач өгч байгаа хүний уулын ихвчлэн ялаасаа бараг 50% багасгадаг. Үгүй бол нөгөө нэг хялбаршуулсан журмаар шийддэг байхгүй. За чи 10 авилгачаа зарлжчих, нөгөөний захиалагчаа хилчих, нуусан хөрөнгө авчирчих. Тэгвэл одоо чамаг бас яхаа харж үзье гэж. А жинхэнэ яг нөгөө авилгал авсан, нөгөө төрийн албан хаагч, нөгөө ирэх мэдлэлтэй хүмүүсийг бол одоо хатуу ялаар бараг 10 жил, 20 жил насаар нь ч хордог. Урд хятадад бол цазарч авдаг байхгүй. Тэрнээс биш хятадад бүр хялбаршуулснаар шийдэх тохиол бүр илбэг байгаа. Хууль нь тийм. А тэгэхээр манад өнөөдөр юу гэвэл нөгөө нэг хялбаршуултыг зогсоо гэд хэлэнгууд одоо хин энэ авилгачдыг илчлэх юм. Хин гадаадад байгаа хөрөнгийг авчрах юм. Хэрвээ 44 их найд гэд үзэх юм бол за жишээлбэл Казахстанд бүхэлдээ хороолол барьлаа гэж ярьж шít. Тэгвэл тэр хороолол байгаа яаж авчрах юм? За эсвэл офшорд байгаа одоо 2-3 тэрэм долларыг яаж авчрах юм? Гадныхаа өө хөрхийн энэ хүн чинь нэрээ хулгайгаар энд хийдсэн юм штэ маа гэд манад хөө үгүй штэ. Тэд чинь бас өөрөө хуультай. Монгол улсын хуульд тэдэнд үйлчлэхгүй. Тэд нар юу гэж үздэг вэ? Наадгүй чи өөрөө л хүсэл тавил бид өгнө. Энэ танаа шүүхийн шийдвэр, танаа хуулийн байгууллагын шийдвэр, танаа ерөнхийлөгчийн хүсэлт ямар ч хамаагүй гэдэг багхгүй. Тийм учраас та өөрийнхөө итгэмжлийг прокурорд өг. Таны ялыг бид хөнгөлнө. Та тэндээсээ 10 тэрбум, 20 тэрбум, 100 тэрбум, 1 их найд, 2 их найдыг авчир гэж хэлэх ёстой багхгүй. Бидний эцсийн зорилго юу юм бэ? Хоёр зорилго байна шүү дээ. Нэг нь бол гемт хэрэгтнийг тийм ээ. Нэг нь бол гемт хэрэгтнийг одоо шийт гэж ялц юм өгөх. Нэгдүгээр зорилго. Хоёрдугаарт нь гем хорыг арилгах. Хоёрдугаар том зорилго. Энэ ядарсан эдийн засагт чинь тэр хүний одоо юу гэдгийг шоронд орсон нэртэй нэг 2 жил 3 жил болоо гараад ирэх нь ард түмэнд ашигтай биш шүү дээ. Тийм учраас энэ бас энэ гемт хэрэгтэй тэмцгийн зорилгыг биелүүлэхийн тулд өнөөдөр хит ухаантай дүр үзэс гисэн. Тэгээд аргагүй дээр эднэр бол мөнгөтэй учраас хэвлэл мэдээлэлтэй. Тийм одоо сошиал троллтой. Сошиал одоо юу гэдгийг болон одоо жагсдаг нүцгэлдэг юу ч гэдгийг янз бүрийн нөхдөдтэй учраас ингээд пропаганда хийгээд байгаа байхгүй. А би мэрэгжлийн хүн учраас хэлээд байна. Би мэрэгжлийн хүний хувьд юу гэж хэлж яваад авилгалтай нэгдүгээр тэмцэх ёстой. Авилгалтай тэмцэхийн тулд ял шийтгэлийг зохих ёстой өрх ёстой. А хоёрдугаар нь гим хорын заавал арилгуулж явах ёстой. Одоо эцээс тэхгүй бол яаж явах юм бэ? Тэгэхээр энэ нүүрсний хулгай багада 1 тэрбум долларын асуудал байх гэж би харж байгаа. За цаашлаад томроод одоо багадгүй 10 тэрбум уу 20 тэрбум би хэлж мэдэхгүй. Тэгвэл ерөнхий сайдын өөрийнх нь одоо хэлсэн үгээр бол 20 их найд гэж хэлсэн юм шиг үлээ штэ. Лавжоо гэдэг одоо тэр нэг эдийн засагч лавжоо бидний нэрлдэг хүн амны үлэр ярих та. Бизнес уулзалтын дээр нүүрсний хулгай бол 20 их найд гэсэн штэ. Тэгэхээр магадгүй тэр 20 их найд төгөргийг Монгол улсад авчирч ирээ метрого барьмаар штэ. Замаа засмаар байна штэ. Нүүрсний утаанаас арилмаар байна штэ. Тэхин тулд хууль нь одоо жинхэн одоо юу гэдгийг зөкстэй хууль хэвчэ. Тэхин тулд буулт хийх юм дээр буулт хийх. Хатурх юм дээр хатуурна. Аха эцсийн зорилго нь гим хорыг арилгуулна. Ингэхгүй л явахгүй шүү дээ. Тэ. Тэгэхээр өнгөрсөн 12 сард одоо иргэдийн нэлийн том жагсаал болсон 17 хоног үргэлжлээ. За эцэст нь бол одоо хүчээр тараасан ирэх баригчд. За энэ жагсаалын одоо төлөөлөгч одоо цөөн хэдэн хүн одоо хүртэл өнөөдөр хүртэл ингээд талбай дээр бол бас үргэлжлүүлээд ингээд үзлүүдлээ илэрхийлээд эсэргүүцэл үзүүлээд ингээд жагсаад байж л та. Та энэ хүү жагсаалын одоо эхлэл, өрнөл, одоо тэр төгсгөл байдал энэ төрийг бол мэдээж ажигласан л бах. Та юу гэж харж дүгнж байна? Гэхдээ ер нь энэ хавар бол ихэнх болох байх л гэж би харж байна. Яг
ер нь аль ч улс орнд альва жагсаал цуглаан нь бол тодорхой зохион байгуулалттай байдаг. За дагаад бол одоо юу гэдгийг янз бүрийн хүмүүс янз бүрийн үзэл бодлоо илэрхийлдэг. А ер нь жагсах ёстой юу гэвэл жагсахаас өөр гарцаалга. Одоо өөр яаж ойлгуулах юм? Угаасаа улс орнд хоёр л байдаг штэ. А жагсаалч нь хоёр зорилго агуулдаг. Эдийн засгийн зорилготой юу? Улс төрийн зорилготой юу гэж. Хэрэв улс төрийн зорилготой байвал, улс төрийн зорилготой байвал эрх мэдлийг солих гэж явдаг. А эдийн засгийн зорилготой байвал миний энэ эдийн засгийн нөхцөл байдлуудыг шийдэж өгөөч гэдэг. Жишээлбэл тэтгэвэр нэмэж гэдэг юм уу? Ажлын байр нэмэж гэдэг юм уу? Ядуурлыг зогсоогооч гэдэг юм уу? Шударга шиг тогтоогооч гэдэг юм уу? Энэ болгоны ч юм бол эдийн засгийн зорилготой гэж нэрлэдэг байхгүй. Тэгэхээр би өнөөдөр энэ үүсэд байгаа энэ жагсаал цуглаан энэ одоо ер нь бол залуучууд бол одоо сэрэг цаг болчиход байгаа. Би үл тэгж харж байна. Хувьдаа бол. Яа та нарт би зүгээр л нэг жишээ хэлээ л да. Эмээ өвөө нэрийг өнөөдөр өмөрдөг хүн олдохгүй болчлоо. Өвөө эмээ нэрийг. Өвөө эмээ нэрийн тэтгэврийг 700 мянган төгрөг хүртэл нэмэгдүүлэх боломж байна. Яа дэлхийн тулд 340 тэрбум төгрөг хэрэгтэй байхгүй. Гэтэл 340 тэрбумыг там банкнд байршуулад хүүгийн өсгөөд гой ингээд таны төгрөгч мөр 800 мянга сая төгрөг болгоод өгье гэсэн зорилго агуулсан байж болно. Гэтэл банкнд ампурчил. Одоо яах вэ гэдэг асуулт гараад. Та өөрийнхөө мөнгийг банкнд нэг 10 сая төгрөг банкнд хийгээд дампуурсан байсан бол та одоо өдөөд өстой энэ банкны шүүх хурлын хийгээч энэ одоо банкны хамгийн үнэтэй хөрөнгөний зараад миний өрийг төлөө гэж ягсан шүү дээ. Гэтэл өвөө эмийн төлөө жагсдгүй. Өвөө эмийн төлөө дуурдгүй. Авилгалтай тэмцэх газрынх нь одоо шүүх хурлаа одоо юу гэдэг хянаад нотлоод прокурорд өгчөөд байхад прокурор нь өнөөдрийг хүртэл бараг 50-аад удаа хэргийг нь уншид дуусаагүй гэсэн муу хайшээ зайшгүй шалтгаанаар сунгаад байгаа. Түтгэлзүүлээгүй. Шинээр шалгаагүй. Би гайхаж байна. Монгол улсын хуулинд юу гэдэг түтгэлзүүлэх гэж нэг ойлголт байна. Тусгаарлах гэж нэг ойлголт байна. Бусад тохиолдолд 14 хоног болгонгод шүүх рүү заавал өг гэж байгаа байхгүй. Яагаад гэвэл прокурор чинь шүүн таслах ажил явуулдаг байгуулга биш байхгүй. Гин буруутагч тогтоодог байгуулга биш. Зөвхөн шүүх. Тэгэхэд хоёр зүйл байна шүү дээ. Одоо жишээлбэл тусгаар одоо түтгэлцэн гэвэл юу гэж хэлэх юм? Түтгэлцэн гэвэл тэр хүн сэтгцийн өвчтэй байж болно, гадаад руу зугатаасан байж болно, эсвэл их хурлын гишүүн байж болно. Айл нь ч биш. А тусгаарлна гэж юу гэвэл энэ хэрэгээс гадна өөр хэргийг шалгаж байгаа учраас хамттан шалгахын тулд тусгаарлаа шалгаж яах гэдэг. Айл нь ч байхгүй. Зүгээр л улс төрийн шалтгаанаар байлгаад байгаа. А гэтэл энэс болоод ямар хор авчирж байна? Хөгжлийн банк шүүхэн шийдвэргүйгээр капитал банкны хамгийн үнэтэй өрөнгүүдийг авчлаа. Өвөө эмээнэр юу ч авч чадаагүй. Одоо ингээд капитал банк ямар ч хөрөнгөгүй болов яана. Иймд нөхцөл байдал байна шүү дээ. Тэгэхээр энэ чинь өнөөдөр юу гэдэг шүүх рүү дайрах хэвээр энэ асуудлаас болоод би бол юу гэж ойлгож байгааг бол энэ асуудлаас болоод гэдэг нь энэ прокурор энэ ажлаа хийхээ чигэд. Тэгэхээр хаана ажил хийхгүй байгаагаа л өнөөдөр тодорхой яриад тэдэр нь ажлаа хийчих юм бол Монгол улсын шударга ёс тогтно. Монгол улсын шударга ёсыг нэхэхээр ингээд зарим тохиолдолд ингээд хавтгааруулаад байгаа байхгүй. Би маш олон одоо ингээд шүүхийн, прокурорын, цагдаагийн тагнуулын бас нэг салбарын үнийн үсийн хувьд бол тэд нэр ингээд залуучуудыг мэднэ. Тэд нар хэлдэг байх. Бид чагсмаар байна. Би хэрвээ надад ингээд хүүхэд байдггүй бол, надад ингээд гэр бүл байдггүй бол, надад ингээд тангараг өргөсөн тийм ээ мөрдс байдггүй бол би очиж тэнд чинь зогсмоор байна. Би ягаад гэвэл танаас илүү энийг чинь шалгаад, энийг чинь уншаад, яг энэ ард талын чинь нөхцөл байдлуудыг мэдээд байгаа болохоор бүр өстө дотор арцханад уур хүрээд байна гэж байгаа байхгүй. Тийм хүмүүс өнөөдөр дарагдаа захирахгүйгээр ажиллаа хийж байгаа байхгүй. Тэр нь нөгөө нэг улс төрчдийн уурыг хүргээд, нөгөө нэг гэр хэрэгчдийн уурыг хүргээд дураараа ажиллаад энэ муу ногшиг эсвэл ийш дээш нь явуул, эсвэл одоо ажиллаар дарамтал, эсвэл одоо албан тушаалаар нь болиулгээд үзээд байгаа байхгүй. Тий. Тийм байна да. Тэгэхээр Монгол Ардын нам одоо үнэлэхүү засаглаад одоо 7 дахь жил рүүгээ орж байна. Тэгэхээр та ер хэрэгчдийн бодлого үйл ажиллагаанд бас ямар үнэлдэг үлдээ гэж байна. Одоо жишээ нь нийгэм бол маш их бохирдлттай байна шүү дээ. Сая дурдлаа тий. За утаанаас ахуулаад, за төвжрэл,
гих мэтчлэн одоо тэгээ одоо энэ юмны үн ханш өссөн байдал, инфляц, дүүргийн ханшны өнэлт гэдэг ч юм уу. Үгүй ээ, ерөөсөө юм штэ. Ардын нам засаглах ёстой юу, ардчилсан нам засаглах ёстой юу гэдгийг дээр ерөөсөө ард түмэнд чухал биш. А зүгээр нэгдүгürt нь амласнаа биелүүлэх ёстой. Хоёрдугарт нь хоёр одоо энэ асуудлыг шийдэх ёстой. Хоёр асуудал байна. Нэгдүгürt нь юу вэ гэвэл эдийн засгийн асуудал. Хоёрдугарт нь шударга ёсны асуудал. Эдийн засгийн асуудал дотроо юмны үнийн өсөлтийг бууруулах, ажлын байрыг нэмэгдүүлэх, валютын ханшийг доктортой ойлгох, макро бол микро эдийн засгийг тийм ээ сайжруулах. Ингээл болоо. Яг энэ асуудлыг бол Монгол Ардын нам одоо хоёр сонгуул дараалан тавиад одоо ялд байгуулаг гарч ирсэн шүү дээ. Би одоо ард түмэн ямар одоо сонгуулийг би хэлж мэдэхгүй байна. Үнэхээр ард түмэн чинь намын дарга нь манай намд жидүүч юм байгаа, 60 тэрбум байгаа, концессч юм байгаа, хүн амын эрэгтэн байгаа, хүчингийн эрэгтэн байгаа, 9 шидэн байгаа. Гэхдээ хүчээ нэгтгэхийг гэхтэн хүчин нэгтгэлээ л өгсөн шүү дээ. Худлаа биш шүү дээ, тийм ээ. Тухайн үед ингээл сошиалар гараад телевизээр гараад дархны замыг 6 жил бариагүй, дархныхан замгүй мөртлөө тийм ээ, шатхуун нь ховордохт нь шатхуун ховорвэн гэд зөксөжсэн хүмүүс шүү дээ. Бид чи өөрсдөө бас нэг тийм жаахан нөгөө одоо юу юм бэ? Хэвийн бос сонголттой хүмүүс байхгүй. Тэгэхээр би юу гэж үзээд байгааг бол миний уул нь олон улсын жишгээр ингээл энэ хоёрыг шийддэг байхгүй юу? Одоо ингээл ямар нэгэн засаг ингээд ирэх мэдлээ авсан бол би метро барьсан, би гүүр барьсан, эсвэл би сонгогчдийнхөө одоо тийм ээ тойргийнхоо иргэдийн хашааны хогийг цэвэрлж өлсөн тий, эсвэл одоо оюутны төлбөрийг төлж өгсөн намайг сонгороо гэдгүү байхгүй юу? А ямар тохиолдолд сонгодог вэ? Нөгөө төр хоёр чиглэлийг яаж хийсэн бэ гэдэг үнэлэмж идэх байхгүй юу? Нэгдүгürt нь шударга ёсны үнэлэмж юу вэ? Яриад байсан нөгөө нэг 49 хөгжлийн банк жидүү 60 тэрм концесс тийм ээ одоо нүүрсний хэрэг, сая төмөр замын хэрэг те ингээ эднэрийн хідэн одоо үнэхээр яг шударгаас тогтоод хичнээн хүн өнөөдөр ял аваад ядаж гим хороороо хичнээн их найдын тийм ээ хохирол барагдсан юм бэ. За тэгвэл энэ засгийн газар шиг, энэ засгийн газрын тэргүүн шиг шударга хүн алга гэж нэг ярьснараа биш. Хин ч ярьж болно. Би ч ярьж болно, сэтгүүлч та нар ч гэсэн өдөр болгоно л ингээл ямар нэгэн болохгүй байна, бүтэхгүй байна, тэр идээд очлаа, энэ ингичлээл гэж яриад байгаа шүү дээ. А нөгөөтхөнд болохоор нөгөө яриад байдаг макро эдийн засгийг докторжуулах, микро эдийн засгийг тийм ээ сайжруулах, дээрэс нь ажлын байрыг нэмэгдүүлэх тийм ээ. За дээрэс нь юу гэх юм бол юмны үеийг доктортой байрах. За хамгийн гол нь одоо юу гэх юм бол валютын ханшийг буюу валютын нөөцийг нэмэгдүүлэх ийм л юмнууд байдаг. Тэгэхэд тэн дээр нь үнэлэмж хийгээл за энэ ардын намайгаа л сонгоё. Эсвэл энэ ардчилсан намайг сонгоё гэдэг. А энийг мэдээд ардын нам болвол 12-оос 16 онд бол ардчилсан нам руу өсдөг битүү дэлсэн шүү дээ. Валютыг одоо цаас суулгалаа, хардныг төгрөг хэд боловч гэдэг юм уу те. Хүмүүс одоо микро эдийн засаг сөрүүлж гэн ягаад гэвэл талхыг таллалаа гэл те. За дээрэс нь юу гэх юм бол одоо их л олон ингээд шударга бос байна энэ төр гэд 8 жил эднэр төрөөлсөн шүү дээ. Тэгсэн чи ардчилсан намын хийсэн ажлууд дээр л суурлаад ардчилсан намын хийсэн юм дээр амь голтой амьдэрч шít бид нар. За би яагаад энийг жишээ хэлгээд одоо зүгээр би хуульч хүнээр нотлох хөрөмт ярах хэрэгтэй тийм ээ. Жишээлбэл юм байгаа хөөхгүй. Дубайн гэрэг эсрэг үзээдсэн. Далд урхаг үзээ ядаад байсан. Тэгэд бүгдээрээ гарч ирэхдээ энэ оюуд толгоон авилгал буюу далд урхагийг одоо тийм ээ зогсооноо. Дубайн гэрэг хүчингү болгоно гэсэн. Одоо өөрсдийнх нь хувьд бид оюуд толгоон ачаар эдийн засаг маань сүнчгүүхэн шиг явж гээна. Далд урхаг орж ирэхэд бидний төсөв жоох нэмэгднэ гэж ярьж байгаа биз. А энэ төмөр замыг барих асуудлыг бид нар ээ асар эсэргүүцэн. Яагаад гэвэл энэ 70 барьлаа юу юуч хэлээ гэдэг ингээд одоо энд нэг хүн яриад байсан шүү дээ. Энэ хүн чинь л ер нь одоо хууль мөлөө явуулаа зогсоосон шүү дээ. Тэгэл хөөхи дараа нь мөнгө ороод ирсэн одоо тэгэд төмөр замын ачаар л бид нар нэг одоо бомбтын сэргэлт хийе яг л яриад байгаа шүү дээ. Нөгөө утаа гэж балраал байсан одоо тэгээ нөгөө нэг арай хэж ипотекийн зээлийн буйнаар нэг 95,000 хүн орон сууцанд ороод 95,000 одоо яндан алга болсны ачаар энэ нэг сааралтаад байна шүү дээ. Иннээс амар болох байсан. Энэ богд уулын урдуур нэг зам тавьдсан, энэ гудамж төсөлгээд нэг энэ тэнд ингээ нэг онгорхоо морхоо юмнууд хийсэн. Одоо манай хотын дарга гараж буулгасныг ис тооцох юм бол яг ингээд нэг юу гэдгийг зай гаргасан байхгүй байгаа үст.
Тэрний ачаар бүр нэг тэг зогсолтод байгаа ч гэсэн нэг хайцсангүй байна шүү дээ. Тэгээ метро бариад өгсөн ард түмэн метрог нь бариулахгүй гэсэн одоо бүгдээрээ метро барья л гэдэг шүү дээ. Ардын намынхан бидний чинь яа л тэнгэрийн замтай болгоё гэсэн. Үнэн биз дээ. Дүүжин тэмвэртэй болгоё гэсэн. Хурдны замтай болцсон байгаа бид нар. Одоо реалити мариалти ч илүү хэллерти ч илүү сүултээ харин ганцхан юм тал боллоо шүү дээ. Түгжрэлийн сайтай л боллоо. Өөр юмгүй л биш дээ. Одоо нэгсэндээ ганц хүн бодё бусдын тайван суу гэж юм ааш. Ийм утгагүй зүйлийг та надаас асуухаар би бүр ингээд хүний хилчээр бол ус төрчих гээд байгаа юм шиг. А бодит байдал нь энэ л байхгүй. Тэгээ би өнөөдөр энэ ард түмнээс одоо ялангуяа би Эрдэнтехнээс асуумар санагдаад байдгээ. Би хэрвээ жирийн гişүн иргэн байсан бол би тухайд ардын намаа сонгочих байсан баха. Шулуухан хэлгээд би одоо их хурлын гişүн биш, би айл нэг намын гişүн биш, зөвөр л энгийн иргэн сонгогч байсан бол би ардын намыг энэ одоо яриад байсан гурван нөхрийг сонгочих байсан баха. Нэг нь бол Эрдэнтений хувьчлаа 34 33 33-аар нь танд бэлгэлгийг гээд амлалцсан юм шттэ. Нэг нь тоосыг чинь тос болгоод өгнөг амлалцсан. Нэг нь бол одоо юу гэдгийг энэ нөгөө ардын намын яриад байдаг 150 мянган ажлын байр гаргаад өгнөг амлалцсан юм шттэ. Би намынхаа дагуу ерөнхийлөгч одоо тэр үеийн ерөнхий сайд хүрлс өхийгээ дэмжиж би бол одоо та нарыг гоё амьдруулна л гэсэн шүү дээ. Одоо би Эрдэнтегнээс асуухаар хөөхөө батлуут маань бидэндээ л нэг ирж нөгөө нэг чихэр бовоо өгөх юм даа л гэж ярьж ирсэн шүү дээ. Эрдэнтений нөгөө хүмүүс маань хөөхөө одоо энд амьдрдэг юм болохоор хаяа үзэгдэх юм даа гэж. Гэхдээ тэгэд үзэгдээд яах гээд та. Энэ яриад байгаа шударга өсний төлөө төрөө ордон дуурад явах хэрэгтэй шүү дээ. Тэр 4 жилийн өнөөдөр өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Би үл тэгж боддог. Тийм. Сайд нар гэснээс одоо төгжрлийн сайдтай боллоо. За олимпизмын сайд, бомбын сайд гэдэг юм тий. Тэ бас гих мэтлийн ингээд маш олон сайдууд ингээд гарч ирж байна л дээ. Шинээр ингээд нэмэгдээд. Аа саяхан бас одоо ингээд бас сайд нарын халаас хилгээ явагдлаа. Ер нь хуучин сайдууд нь муу ажиллаад солиод байна уу? Эсвэл одоо шинээр сонгогдсон сайдууд нь одоо ажиллаж чадна гэж үзээд байгаа юм болов уу? Энэ бол их сайд нарын талаар та юу явагдлаа? Гэхдээ нэгдүгээрт нь эднэр шившгэ өрөд хутгаж шít. За өцөгдөрхөн гэд хэлчихэд хайшаа энэ зүгээр жавхлан сайдыг хулгайч гэд даваа сүрэн сайд зарлцсан шít. Энэ хүч сайд бол хулгайч юм аа. Би хулгайч гэдгийг нотлуулнаа. Огцруулнаа. Бичиг нь одоо үрдэл хүчнтэй байгаа байлгүй дээ. Тэгсэн чинь одоо дотор нь ороод бид нэг үгээр нэг замаар жавхлан сайдынхаа бодлогыг би хэрэгжүүлье. Жавхлан сайдынхаа ачаар одоо би нөгөө нэг юу лээ? Юуны захиалгааны зураг уншдаг учраас барилгын зургийг мэднэ гэд. Ийм юм яваад байгаа үсттэй. Яг үнэндээ бол одоо сая эднэр судалгаа хийсэн юм байна. Тэгээд судалгаа хийгээд ямар судалгаа гарсан бэ гэсэн чинь судалгаач байхад өөрхий жишээлбэл эднэр чинь ингээд гадны янз бүрийн PR компаниудад 40 тэрбум төгрөг өгөөд PR хийлгдэг байхгүй юу? Жишээлбэл юу гэдэг яарад яах втэ гэж ягаал намайг сонгоод яарад яах втэ болоод явчихдаг байхгүй юу? Тэ уулын замын яарад яах вэ шүү дээ. Тэгвэл намайг сонгоод яарад яах втэ дахиад 4 жилээр хүчин нэмэгдүүлчихэл нөгөө нэг хүчин гэж ярьж байгаа хүчин нэмэгдүүлэл явцсан шүү дээ гэдэг шиг эднэр бол нэг юм одоо пинч мас л PR онл. Тэгэхээр яг энэ зарчмаар энэ аргаар эднэр явахын тулд нэг гадны нөхдүүд нэрэд бас энэ Монгол юунд амархан хөөрөх нү юунд амархан баярлах нү гэд судалж үтсэн юм байна. Тэгээ нөхдүүдийг бол тойрог дээр бол тун хэцүү боломжгүй байна. Бүгд төр худлаа илчжээ. Бас энэ ард түмч 2 удаа худлаа хэлээд 3 дахь худлаа хэлэхэд бас итгэхгүй юм шиг байна гэд явангууд эднэр жигсаалтын үйл оруулах гэдэг байгаа байхгүй. Үндсэн үйл өөрчлөх гэдэг байгаа. Тэгээд худлаа яриад үндсэн үйл битгий өөрчлөх гэдэг байгаа байхгүй. Худлаа ярина гэдэг та нар жишээ нь дэлхий дээр хаач сонгодог парламент гэж үг байхгүй. Классик парламент гэж хаач байдгүй. Сонгодог зураг гэж байна. Хизээч давтагдшгүй парламент гэж ярьсан. Сонгодог гэдэг чинь хизээч давтагдшгүй. Уран бүтээл гэсэн үг шүү дээ. Тогтолцоо биш. Тогтолцоо гэдэг чинь нийгмийн харилцаанд дунд хоорондоо зөвшөлдсөд үндсэн хуулийн байдлаар тэр тогтолцоог бий болгож байгаа зүйлийг сонгодог гэж яриад байгаа хэрэг. Юу нь сонгодог юм? Дээрээс нь нөгөөдүүл чинь нөгөө өцөгдөрхөн бүгд хулгайтай тэмцэнэ гэснээр бүгдээрээ хулгайч нараа сайд болгоцсон шүү дээ. Одоо та нар хэрвээ санаж байгаа бол нөгөө нэг Батүлзийн Бат Эрдэнэ гэдэг одоо нөхөр чинь жидүүтэй холбогдлоо. Миний ойлгосноор бол баг гемт хэрэг мэрэг толбогчих гээд байна уучлаарай гэж засгийн зэрэглэх газрын даргаа болчоод одоо байгаль орчны яамны сайд гэж явууст. Өцөгдөрхөн одоо би нэг хулгайч гэж хэлчихэд хоёул сайд гэж даваасрын одоо нөгөөх нь юм лээ ингэ байж явууст. Жавхлан гэж байж явууст.
өчигдөрхөн одоо чамаг би одоо ине тэрээ ёстой шалгана барина гэж яа хүмүүс чи өнөөдөр ингээ эн тэндгүй сайд дураа тавьчаад авсан. Яагаад ингэж зүгээр л үндсэн хуулийн дээр коноп дарахад тоо хүрхгүй болчихгүй гэж айгаад аманд нь алта одоо цутгна гэдэг шиг байж байгаа. Тэгээд ядж байгаа сая тэр улсын хурал дээр билгийн дарамт ямар муха харагддаг юм бэ? Би бол шулуун хойл гэдэг эмэгтэй хүнийг тэр чи ээж хүнийг левчгнийх нь ардаас нь хуруугаараа дарж хагаад хошуу хамаа нийлүүлэх энэ бол маш бузартаа харагдаж байгаа байхгүй. Ийм ёс зүггүй тийм ээ. Одоо тэгээ удахгүй бид нар чинь бүкс бүрийн асуудлаа байнга ороор хилцнэ гэдэг өнөөдөр зарлжчихлаа шүү дээ. Миний үед хараа миний үед чагсаал болдгүй байсан. Яагаад болдгүй байсан гэхэд мэдээч нийгэм юм чинь бухимдал байна. Нийгэм юм чинь ямар нэгэн байдлаар үзэл бодлоо илэрхийлнэ. Тэр үтгэл өөрийгөө шатаах гэж оролж исэн. Гэхдээ ингэж экстремист болдгүй байсан. Яагаад гэвэл өргөлийн байнгын хороо гэж байнгын хороо аваад бид нар байнгын хороогоороо ярьж яагаад юу хийчдэг байсан. Би байнгын хорооны даргаад би ярьж яагаад сонсгол монсгол хийгээд ингээ хуулийнх нь дагуу асуудлуудын шийдэд дуусгадаг байсан. Хүн чадахгүйг нь чадахгүйгээр шууд хэлэхэд хүн зөвшөөрдөг байхгүй. Чадахыг нь чадахаар хэлэхэд хүн шууд зөвшөөрдөг байхгүй. А нэрээ юмхээр ингээ болохгүй байна ойлголоо гэдэг болохоос бурхан байгаа шүү дээ бид нар. А тэгсэн энийг өргөдлийн байнгын хороогийн өөрсдийнхөө гараар нураагаад ёс зүйн байнгын хороо болгоцсон шүү дээ. Ёс зүггүй хүмүүс ёс зүйн байнгын хороо дарга марх хийжээсэн шүү дээ. Найзынхаа уй мөрөө ингичгсэн нэг асуудал масуудалтай гарч чинь өнөөдөр янз бүрийн юмнууд хийгээ явж байгаа шүү дээ. Би эднийг сайн мэдэн. Тэгээ би эднийг хараад заримдаа бухимддаг байхгүй. Тэгээд 7 хоногт нэг удаа ядчих нэг өөр өөртөө ярах маягаар лайв хийж ингэж нөгөө хор тавдар дусчихгүй нөгөө стресст орчихгүй тул байдаг юм. Зүгээр асуудлын гол нь энийг өөрчлөхийг бол ард түмэн л энийг өөрчлөн. Бидэнд хоёр л арга шүү дээ. Эсвэл хуулийн дагуу өөрчлөн, эсвэл хууль усаар өөрчлөн. Хууль усаар өөрчлөх нь үндсүүлээр хоригдсон. Тэр нь юу гэвэл үндсэн бус хуулийн бус аргаар төрийн эрх мэдл рүү явал гимт хэрэг. Төрийн эсрэг гимт хэрэг. Тийм учраас зөвх бүх юм үндсэн хуулийн хүрээнд хийгдэх хэрэгтэй. А тэгвэл нэг хоёр дахь сонгуул шүү дээ. Сонгуулаар сонгуультай очитгүй. Сонгуулаар сонин сэтгүүлийг нь мөнгөөр тараадаг. Одоо бүх залуучууд 500 мянгаас дээш төгрөгөөр л таны сонинг тараана. Яагад бол та хулгайч байж магадгүй. Бүгдээрээ хулгайч гэсэн ийм сэтгэхүйтэй явахаар нүүрсний мөнгөтэй хүмүүс чинь тэднийг худалдаж аваад дахиад дарга болчих байхгүй. Юу ч өөрчлөгдөхгүй. Харин тэрний оронд нь таныг дэмжийа. Таныг ганцаараа байхад чинь таны бид дэмжиэгөө одоо дэмжиэ гэдэг ч юм уу. Та нарыг дэмжийа. Энэ залуучуудыг дэмжийа гэдээ өөрсдөө одоо нөгөө тийм ээ хөдөлгөөн хийж явах юм бол энэ өөрчлөлт энэ. Мартин Лютер Кингийн хувьсгалыг харууд хийсэн биш цагаанууд хийсэн гэж ярьдаг байхгүй. Ягаад гэвэл илэр гараагүй ч гэсэн нөгөө нөхрийн одоо юу гэдэг нь шорон төрөгдөх нь шоронгийнх нь мөнгөний төлчдөг. Нөгөө очиод энэ тэнд буудалд орох нь буудлынх нь төлбөрийн төлчдөг. Цагаан арьстнууд дэмжсэн учраас энэ чинь ингээд ямар нэгэн экстремист юм болохгүй өөрчлөлт хийгдэжсэн байхгүй. Яг тэрэн шиг өнөөдөр энэ залуучууд маань энэ гадаадад байгаа залуучууд маань энэ байгаа гомдогсод маань бүгдээрээ шудраг ус гэж юу юм бэ? Шудраг байдал гэж юу юм бэ? Бодит байдал дээр яаж одоо нэгдэх вэ гэдэг дээр нийлээд энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг одоо шулуухан хэлэхэд хийлгмэрэг байхгүй. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтийг эдгээр хийж болохгүй. Гурван шалтгаан байна. Нэгдүгээрт нь та түрүү хэлсэн 11 хүн ялдагдагчаар датцсан. Сิจгтэн болцсон. Сิจгтэн ялдагдагч үндсэн хуулинд хүрч болохгүй. Энэ тоо миний дууснаар 22 30 гарч чагаа юм бэлээ. А зүгээр нөгөө үндсэн хуулийн тоо дутчихгүй гээд одоогор ингээ байлгачаа. За тэгэхээр энэ бол нэгдүгээрт нь гемт хэрэгт холбогдсон хүмүүс үндсэн хуулинд үлж. Хоёрдугаарт нь дэлхий дээр байхгүй өөрчлөлт хийх гээд байгаа хэрэг. Дэлхий дээр юу гэвэл нэг их хурлын гишүүн багадаа 35 мянгаас дээшээгээ бүр 100 мянган хүнийг төлөөлдөг байхгүй нэг их хурлын гишүүн. Манад одоо 29 мянга байгаа. 2276 туваахаар 29 мянга байгаа. 2 туваахаар 13 мянган хүнийг төлөөлөх юм уу? Нэг их хурлын гишүүн 13 мянган хүнийг төлөөлөх нь шүү дээ. Дэндүү амархан биз дээ эн чинь. Энэ 7.2 тэрбум гэрт нь байдаг хүнд бол эн чинь 3 тэрбум агвал гараад ирэх нь шүү дээ. Тэгэл дээр одоо энэ Монголыг сөрүүлэх үү? Гуравт нь өнөөдөр үндсэн хуулийн дээр эдгээр 19 онд өөрчлөлт оруулсан. Болохгүй гэдэгт бүр оруулсан. Бүр хүчээр оруулсан. Тэг өнөөдөр тэр хүчээр оруулснаас болоод
өнөөдөр Монгол улсын үндэсний аюулгүй байдал нэлээд том хор учрах гэж байгаа. Би нэг жишээлээ 6-2 гэж ярьдаг. Нийтийн гэдэг төрийн гэдэг хоёр нэг зарчмын ялгаа байна. Жишээлбэл Оросоос Хятад руу хоолоо тавилаа гэж бодъё. Төрийн өмчийн газар дээр тавьж байгаа бол Монгол төрөөс зөвшөөрөл авахаас гадна Монгол төр хамгаалалтаа тавина. Тэр аюулгүй байдлыг Монголын төр хариуцна. Нийт эзэмшлийн болвол тухайн компани төлбөрөө төлөөд эзэмшлийн газрынхын төлбөрийг төлсөн. Тэгээд бид хамгаалалт хариуцна. Тэр энэ хоолыг хэн хариуцгаа юм? Хэн хамгаалах юм? Ийм одоо юу гэх юм явуулгаар юм шиг юм хийцэн баг. Ганцхан үг солигдоход штэ. Нийтийн төрийн гэдэг ганцхан үгнээр л ийм юм гарч байгаа байхгүй. Би өөрөө хуульч учраас би эндийг мэдээд байгаа байхгүй. Тэгээд би болохгүй наа чи нийтийн гэдэг чинь нийтийн жорлон гэж байна, нийтийн газар гэж байна, тэ? Төрийн мэдлийн байна уу, чиний мэдлийн байна уу, нийтийн гэдэг үг чинь тийм ээ, офши болоо юу чинь орсоор бол. Тэгээд уучлаарай нийтийн эзэмшлийн газар учраас танаа төрийг ярихгүйгээр танаа газар албатай чи яриад бид энэ хоолооны чи хамгаалтыг хийчихэл гэх байхгүй. Ийм байхад өнөөдөр дахиад эдгэр тийм ээ, Монгол улсын үндсэн хууль тогтолц одоо асуудлын гол нь ингэж яриад байгаа байхгүй. Энэ бүгдийн буруу явуулсаар гад тогтолцооны буруу гинэ. Уучлаарай. Тэгэд тогтолцоог өөрчлөхийг хэд сонгодог парламент хэрэгтэй гинэ. Тэгэхээр би асуултанд асуулт хариулт хариулах гэдэг байхгүй. Сонгодог парламент гэж хаач байхгүй. Тогтолцоо гэж юу яриад аа? Тогтолцоо чинь хүн юм байгаа үст. Би чинь сонгуулийн аргаар гарч ирдэг үст. Бид нар үнэхээр юмыг өөрчлөе гэвэл улсын хурал нь гинт хэрэгт холбогдсон. Сิจгтийн яллагдагчаар датагдсан этгээдийг нэр дэвшүүлэх байхт болоо юм шүү. А иргэд нь 7000 гаруй иргэнээс 76 хүнийг сонгож байгаа шьт. 10 хүн хувийн сонгож байгаа байхгүй. Сонгуул 7600 гаруй хүн өрсөлддөг. Монгол улсын хэмжээнд. Тэрнээс 76 хүнийг сонгохдоо нөгөө л ардын нама. Нөгөө л авилгачаа. Нөгөө л ах дүүгээ. Нөгөө л ар хангайхан ховд нь ховдоо увс нь увсаа. Нөгөө л одоо хамаатан садангуудаа сонгодог тэр сэтгэлгээнээс салахгүй байгаа цагт ямар ч мянган тогтолцоо яриад нэмэргүй. Тэр үтгэл бүр аюул үүснэ. Одоо ингээд 150 болцсон гэж үзье. Ямар ч тоонд тодорхой хэмжээгээр 10% асуудал байж болно. Жишээ нь 76-д нэг 16 их хурлын гишүүн нэг шаардлагагүй юм шиг. Тэгтээ одоо бас л нийгмийн төлөөлөл байхаас өрөөг гимт хэрэгт холбогдсон ч юм шиг. Эсвэл одоо попперсэн ч юм шиг. Эсвэл одоо жаахан тийм ээ одоо юу гэдгийг ажиллаа хийдгүү ч юм шиг иймэр хүмүүс байдаг. Зүгээр тоо нэмэхээр энэ 16 чинь 32 болно шүү дээ. Янз бүрийн хачин хүмүүс орж ирнэ. Тэгээд тэр хүмүүс чинь харин жинхэнэ төрийг самарна. Маш аимшигтэн энэ багхгүй юу? Би 8 жил их хурлд байхдаа надад юу гэдгийг 7 сар өргөдлийн байнгын ороон дарга хийжсэн. Би гав ганц сара 65 эсрэг зогсчихсэн. 49 жидүүчин зарлахад л ерөөсөө тэгэл ерөөсөө нийгмээрээ сошиалороо бүгдлэрээ баасан хуул хинчвшиг болгоод явчихдаг байсан баг. Баасан хуул баас юм болоод явчихж байгаа байхгүй. Гэхдээ миний аавын өгсөн ээжийн өгсөн нэр хинт гай болсон юм бэ. Зүгээр нийгмээрээ ингэж нөгөөдүүл чинь ингэж дайралт хийдэг байхгүй. Тийм учраас 140-50-аар болцсон тохиолдолд энэ нөгөө нэг пропаганда гэж ярьдаг энэ тарих ухаалтын эсрэг явах боломж улам багасна. Тийм учраас эднэр улам нөгөө тогтвортой гимээ нуухын тулд үрдийн дарга хийхин тулд жигсаалтын хувьд 2050 он хүртэл тийм ээ бидний толгой дээр шээж бааж хулгайлж яхихын тулд энэ хууль руу дайраад байгаа байхгүй. Тэгэхээр одоо хэрэг толгогдсон байгаа гишүүд болвол одоо үндэсний хуулийн өөрчлөлт гэдэг конопор өөрийнхөө одоо тэр ялыг одоо наймаалцаад байж гэнэ гэж хэлээд байна уу та? Уу ер нь бол наймаалцж гэнэ гэж шууд хэлж чадахгүй. Гэхдээ нэг зүйл үнэн байна. Тэрний үүд Монгол улсын үндсэн хуулийг ямар нэгэн хэрэг төвөгт холбогдсон. Жишээлбэл одоо юу гэдгийг нүрсний хулгай гэдэг ч юм уу те. Тим зүйлд одоо юу гэдгийг жолоочороо дамжуулаад ч гэнүү тийм ээ. Одоо тодорхой хэмжээгээр одоо тэр NBC гэдэг компаниас авилга авсан ч гэдэг юм уу те. Гисэн темирхүү хил амд холбогдоод ялах дүгнэлтэд автсан хүн
Коноп дараад сууж ирэх гэдэг бол юу ч хийж магадгүй. Энэ маш аюултай байхгүй юу? Тийм учраас үндсэн хуулийг хийхдээ хүмүүс 425 багта нэгдлийн дарга марга хинэ тэр ямар нэгэн шунлгүй тийм ээ Монгол улсын иргэд ирээл за бүгдээрээгээл хийсэн. А үндсэн хуулийг өөрчилж болохгүй бол болно. Тэгтээ болохдоо бүх талын төлөөлөл оруулаад нийгмийн зөвшөлтсөл болгож яриад тэгээд юуг өөрчлөх үү гэдгээ шийднүүхээс биш нөгөө 11-ээ суулгацсан. Одоо жишээлбэл ингэж байгаа хөөх. Одоо энэ зөвшөлтсөх харчлах гэнүү нэг юм явьж шít 11 хүн байгааз энэ дотор нь жишээлбэл би ингээл харж авах. Хизээч нөгөө мөнхийн дарга сууж байгаа байхгүй. Жишээлбэл нөгөө нэг юу вүлээ? Ажил олгогчдын Ганбаатар гэлөө. За миний мэдхийн л 2000 оны Ганбаатар шиг санаж байна. Ажил олгогчтой холбооны жишээлүү те. А нөгөө амар төвшин гинүү. Хөө нөгөө Жинкогийн сугны үсгэл тийм ээ яригдал явж исэн амар төвшин тэнд явж байна. Нөгөө мөнх сайхан гинүү. Нөгөө 19 онд энэ үндсэн хуулийг өөрчлөё гэсэн чинь гүтгүүл чи тэр үед нь ягаад өөрчлөлтсөн юм? Өөрчлөе гэсэн. Одоо ягаад дахиад өөрчлөх гэж ажиллав? Ийм хүмүүс нөгөө сугны үснүүд гарын дор байдаг. Сухатар гоо явж исэн үгүй нөгөө Ахмадтай холбооны би одоо тэр үед бас л инедэмтэй. Ингээд эднэр чин цай ингээд тогломын төрийн бас байгууллага байгуулсан. Тогломын төрийн бас байгууллагынхаа дарга нэртэй худлаа хүмүүсийг авчираад тэгээд одоо тогломын аргаар баахан одоо 1000 хүн цуглуулсан нэрт 1000 хүн цуглуулхад амархан шүү дээ. 1000 тухай 150 50000 цуглуулхад амархан. Яах вэ гэвэл өөрийнхөө дарга нартай хэлэл али үнэнч олон юм ярьдгүй дугуй хүнийг очиж Улаанбаатарт очиж хоол идээрэгэд тэр дотор 100 байх ёстой юу, 50 байх ёстой юу, 5 байх ёстой хинч мэдэхгүй. Тэгэл за бүгдээрээ одоо нэгэн тингэж хэлсэн учраас конопт өдөө ард түмнийхөө шийдвэр. Ингээ үлгэр дууслаа сонгуулийнхаа одоо тийм ээ нөгөө нэг юугаар шийдчихээ баг. Сая эднэр чинь нөгөө хуруу шилийн намаараа дамжуулаад юу ичлээ штэ. Нөгөө нэг давхар тэлийг алгаад авчлаа штэ. Би гайхаж байгаа байхгүй. Тэг би бол тэрийг бол шууд хараад үгүй энэ одоо юу яриад байгаа юм бэ? Дөрв гэдэг тоог өөрсдөө яриад давхар тэлийг дөрвөөс илүү байхгүй гэж хэлсэн. Тэгэл ягагт улсын их хурал чинь засгийн газартаа хариуцлага тооцдог байсан. Гэтэл одоо улсын их хурал нь 2 жил би ажил хийхгүй гэдэг хууль баталсан эхлээд. Тэрний өгөөгд ковидын хуулиар улсын их хурал юу хийхгүй засгийн газрын хүснээр нь яв гэсэн. Одоо өнөөдөр энэ бүх хулгай засгийн газрын асуудал. Таасаа нүүрсний хулгай л гэж хэлж байна. Эрдэс 5 толгойг дарга нь хийм. Засгийн газрын хэрэглэх газрын дарга үсттэй. Эрдэс 5 толгой муу ажилласан, эрдэнэт муу ажилласан, тэнд тулгай өссөн гэвэл засгийн газар хил газрын дарга үрдэг юм. Тэгэл одоо юу муугаараа нөгөө муу хөрхи тэр юу гэдгийг зөөлийн гиснэраа нөгөө гав ууг гэд ямар ч хамаагүй залууга бичил хийчихэж байгаа байхгүй. Би бол одоо жишээлбэл тэр залууг одоо гаргах хэрэгтэй гэж бодож. 50 хүний хийн гута 7 хүний үлдээгээд байдаг. Нөгөө 50 хүний хайцсан бэ. Энэ жүжиг одоо болох хэрэгтэй байхгүй. Нөгөө нэг хүн ихээр хардаа тэр байж байгаа шүү гэсэн нэртэй байлгаад байдаг. Ийм л юмнууд яваад байна шүү дээ нөхдөө. Тэгэхээр ардсан нам ер нь одоо эвлэрчихв үү, нэгдчихв үү ер нь? Би нэгдүгээрт нь би над руу өцөгдөр бас нэг мана намын нэг хүн хэлсэн л дээ. Бас үг гэж нэ та чи одоо эрдэнэ даргатай байхаар би тань сайн тань хайртай учраас эрдэнэ даргаыг ч дэмжиж байсан. Одоо та эрдэнэ даргатай дургуулцсан юм уу гэдэг. Тэгээ би тэр хүнд нэг л зүйл хэлсэн. Нэгдүгüүрт нь альва нам бол даргатай байна аа. Тэр бол зайлшгүй. Дарга нь 4 жил байдгийн. Аа тэгээд намаа ялуулвал хугацаагаар сунгагдаад явна. Дараагийн 4 гэж. За одоо зөв мөрөөдөхөд 30 жил намаа ялуулсан бол 30 жил тэр намын даргаар л байх одоо ёстой. Ялуулж байгаа юм ч одоо яах юм. Гэтэл манай эрдэн дарга бол 3 удаа дараалан шившигтэйгээр ялагдсан. Улсын их хурал, засгийн газар, юу улсын их хурлын ерөнхийлөгчийн сонгууль, улсын их хурлын нөхөн сонгууль, дээрэс нь парламентын сонгуулийг бүхэлд нь ялагдсан. Дээрэс нь хугацаа авахгүй дуус. Тэгэхэр Эрдэнэ гэдэг хүн бол намын дарга биш. Тэгэхэр гэрчилгээ гэдэг байгаа. Тэр гэрчилгээн дээр юу гэдгийг ингээд нэг дээд шүүхийн бичиг ирэнгүүт өөрчлөлт бичих ёстой юм л та. Тэгсэн эн дээр өөрчлөөгөө учраас би дарга гэдэг юм тэнэг юм яриад байгаа хөөх. А би ганцхан зүйл тэр хүнд хэлээд байна. Эрдэнэ дарга та ёс зүгээрэж тэр ухамсараач тэр
дараагийн дараа хэн болох танд огт хамаагүй. Та жирийн гишүүний хувьд очиод үндэсний болгоны гишүүнд ганцаараа очиод ганцхан санал өгнө. Тэрнээс биш өнөөдөр юу гэдгийг миний хин нэгэн дарга болчихвол би 30 жил нэнд байгаа юм чи хин нэгэн өгмөр байх, эсвэл өгмөргүй байх гэх шиг тий. Би эсвэл одоо өгчих юм болуулна. Энийг аваа зарах гээд байна. Би хин нэгнээр тоглохгүй. Тэр хүнд ямар ч хамаагүй. Тэгээд бол тэр өөрийг нь дэмжиж байгаа хүмүүстэй нийлээ шинээр нам байгуулах хэрэгтэй. Эн чин дүрмээрээ дараагийнхаа үнэ сонгол явдаг. А тэр нь бол намын одоо гişүүдний шидэл явдаг. Намын жинхэнэ дарга бол үндэсний бодлогын хороо. Үндэсний бодлогын хороо гэдэг нь одоо парламентаар ярих юм бол ард түмнээ төлөөлнө гэдэг шиг намын гişүүдэд төлөөлсөн хүмүүс байгаа. Тэгээ эдгээр маань хуралдаад одоо ингээд удахгүй шийдвэрээ гаргана. 13. Гаргах ч ёстой. Ингээд байгаад ах юм бол энэ нөгөө бетэ салахгүй штэ. Бет гэдгийг бол мэдчихэ тэ. Бүрийн эрх төлөөлөгч. Манай энэ ардын нам чинь коммунизмын үзэлтэй учраас бүрийн эрх төлөөлөгчийг маш сайн тавьж байгаа штэ. Одоо тэрнээсээ ичээд улсын хурал та нар тавихгүй гэж сая ярьж илээ л дээ. Ягаад гэвэл орон нутгийн тийм ээ өмчтөр, хувийн компани дээр одоо хувийн өмчлөлийн оролцоо одоо хувьцаат компани дээр сая бет тавьчихлаа. Зүгээр байсан одоо компани дээр очиод бет тавьчихсан. Одоо янз бүрийн хүмүүс дээр очиж 6 сар гэдэг нэр зүгэл тэгэл ингээд шоу гэдэг. Сая өөрсдийнх нь нөгөө сошиалын хариуцтай нэг хүүхэн Оросуудтай ярьж хагаад Улаанбаатар төмөр зам дээр бит тавья гэж. Дураа яа нөгөө ямар дураараа гэдэг шин те. Ингээд дураараа ярьж болохгүй байхгүй дэ. Эдний зүгээр сонирхол нь Хятадын Шинжаан уугарт Хятадууд гэр бүл бит тавьчихдаг байсан байхгүй. Та энэ үзэл бодол үзэл сурталын эсрэг буруу юм ярих гэдэг учраас нэг өдөр огт танихгүй эрэхтэй танаа гэртээ урж ирээд ихнэртэй ч амт амьдрна гэсэн үг. Яагдгүй нөхрийн угасаа юу аваа явчихна лагер л. Тэгээ нөхрийнх нь оронд нь амьдрдаг байхгүй. Би нэг гадны хөвлөөс хараад үзсэн үнэн юм бэлээ. Манайхан баргалт тэгчихгээд байна. Улс төрийн нам дээр бит тавьчих. Улс төрийн нам дотор бит тавьчихад байгаа учраас энэ битэрэ байлгах гад одоо энэ шүүх рүү дайруулаад шүүх хуулийн дагуу шийдвэр гаргачих вэ гэж айгаал. Энэ очиж одоо тийм ээ янз бүрийн хүмүүс рүү дайруулал. Зохох ялаа эдлэлд гараад ирсэн л бол тэр хүний гим тэрэгтэн гээд насаар нь ялах гэдэг юм. Жишээлгэд шүүх нь өнөөдөр гим буруугүйгээд сагатцсан байхад тэр хүнийг одоо насаар нь ялах гэдэг юм. Хүүхэн цаашаа амьдрах ёстой байгаа үстэ. Тэгэнгүүт янз бүрийн нэр хочигөл явж. Тийм учраас энэс бол удахгүй салах байх гэж би бодож байна. Тэгэхээр Монгол Ардын намаас ардсан нам тавьсан бит бол Эрдэнэ гэдэг хүн гэж байгаа. Өөр хин байгаа. Эрдэнэ нуга өөрөө ийм байхыг хүсэхгүй байгаа шүү дээ. Мэдж байгаа шүү дээ. Одоо яг ингээд дүрмээрээ сунгагдах боломжгүй. Нэгсэндээ дүрмийн бүх нөхцөл нь дууссан байхгүй. Ганцхан зүйл байгаа шүү дээ. Би ялуулсан бол би дарах хэвээрээ. Намайг солиод өгөөч гэдээ уулын солидтой хүн бол угаа явчих хэвээр байхгүй. Гэхдээ та нар намайг солиод өгөөч хин чамаагүй дарга нь тамгын наваад өгөөч, даргын наваад өгөөч. Харин би энэ гэр орны чинь эзэггүй байх үү гэж бодоод гүрийгээ суугаад ахаа гэхээ оронд аа энэ чинь айгүй зовлонтой Оросын тороол айгүй л энийг авчих гээд байна гэсэн чинь үзэгдөрхөн нөгөө Оросын тороолтойгоо гар барилдсан гэж явж байгаа байхгүй хин энийг гар барилж чадах юм нэг нь Оросын тагнуул гэж зарлуулсан нөгөөх нь өөрийгөө авилах чинь гэж зарлуулсан хоёр нэг ширээн дээр суугаад нэгдэж чадах уу ахалч тэдний нэгтгэн шүү дээ. Нөгөө бид томилж байгаа томилуулж байгаа хүмүүс нь л нэгтгэн шүү. Би бол тэгж л ойлгож байгаа. Эцсийн танаас асууя. Сая тэр жагсаал цуглаан сурвалжлаад явчихад бол хүмүүс одоо энэ тогтолцоог өөрчлөе гэж ярьсан. Гэтэл та бол тогтолцоо гэдэг бол одоо өөрчлөн гэдэг бол яах утгагүй зүйл лээ гэдэг. Биш тогтолцоог өөрчлөе гэж хэлж болно. Яаж хин гэдэг хоёр асуулт байна шүү дээ. Хулгайч хулгайч хувьсгал хийдэг юм уу? За би яг өнөөдөр тогтолцоог өөрчлөх эрхтэй юм уу? Нэг гараараа энэ хулгайч юм аа, та нар бүгдээрээ нүүрсний хулгайч юм аа гэсэн нөгөө гараараа та нар минь гой үндсэн хуулиа өөрчлөө, жагсаалтын хуулиар ороочих гэж яриадах юм болох юм уу? За яг тогтолцоогоо өрхий миний гол асуух гэсэн зүйл бол тэн дотор хувьсгал хийх хэрэгтэй гэсэн хүмүүс маш их байсан. Тэгэхээр үүн дээр та ямар бодолтой вэ? Монголд өнөөдөр яг хувьсгал хэрэгтэй юу? Гүй юу гэдгээр энэ яриагаа өндөрлөө.
Ерөөсөө үндсэн хуулийн аргаар л Монгол улс одоо юу гэдгийг тогтолцоогоо солих ёстой. Үндсэн хуулийн аргаар эрх мэдэл солигдчих ёстой. Тогтолцооч биш эрх мэдэл солигдчих ёстой. Үндсэн хуулийн арга гэдэг нь юу вэ гэвэл сонгуул штэ. Бид нар өнөөдөр сонгуулаа ингээд өөрөд үзсэн. Бус аргаар байж болох штэ. Сонгуулаа яаж л өөрөд үзсэн? Зүгээр шулуухан хэлэхэд сонгуул өөрдүүлнэ гэдэг чинь ингэж хэлдэг байхгүй. 100% худлаа байвал тэр чинь л өөрдүүлсэн гэдэг. Одоо та нар бодлоо 200 мянган төрийн албаа гэж байна. Тогтмолт цалин авч байна. Арчилсан намыг томилуулт нөгөөдүүлэн ихэвчлээ очоод одоо эдгээр чинь ингээд ардын намынхаа чинь очоод за чи миний цүнх барьсан юм аа. Чи миний менежер хийсэн юм аа. Чи миний тийм ээ хуулгад ажилласан юм аа. Чи миний одоо тийм ээ юу гэдэг хамаатай юм аа. Чи миний нууц амраг юм аа гэд энэ төрийн албаны гайгүй ингээд хилтэс салбар дээр даргуудаа тавьчихдаг байхгүй юу? Тэгээд нэг одоо ингээд нэг нам гараад одоо бас л адилхан за ингээд дээд дарга нараас солио ажил хийх нөөдөл ажиллаа хийдэг байхгүй. Эсвэлтлэр юу ч хийхгүй. Зүгээр л сайхан фэйсбүүкээр муулал ингээд юу ч хийхгүй. Тэг аргаа ураа тедрэг халчдаг байхгүй. Халахаар бүгдэр яваа шүүхрүү явдаг байхгүй. Тэгэхээр энэ төрийн албаны энэ шинжилгээг их хийх хэрэгтэй. Дээрээ одоо их хурл мурл яах вэ? Тэр бол ул ингээд сонгогдоод, мангогдоод одоо ингээд шинчлэгдээд нэг үе мүй солигдоод явах бах. Энэ яг төрийн албаны энэ дунд доод шатны энэ нөгөө нууц амргуудын хамаатан садангуудын намын одоо энэ томилгооны одоо ухуулах албан бус төрийн багийг өөрчлөх ёстой. Тэхийн тулд хуулийн дээр бүр хатуу оруулах ёстой. Улс төрийн намын ямар нэгэн үйл ажиллагаанд шууд болон шууд усаар оролцсон байвал хажлаас нь халчдаг юм. Шууд усаар оролцоход хангалттай байхгүй. Жирийн иргэний хувьд ажлын бус цагаар үзэл бодлоо илэрхийлж болно. Улаан цайн төрийн байгууллага дээр ухуулга сурчилгаа хийж байгаа хүмүүс багш. Тэд нар чинь юу вэ гэвэл энэ ардын намыг 30 жил байлгаж байгаа. Өнөөдөр та нар энэ хорооны хэсгээ хороо ягаад нэмэгдсэн гэж бодож байна. Хэсгээ ахлагчтай нэмж байгаа. Хэсгээ ахлагч чинь бүгдээрээ очиод нөгөө картны хүү залуучууд одоо гэр бүлийг бидний бүдүүлгээр хэлэх юм бол улсны гэж хэлэгдэхээр гэр бүлүүдэд очиод картыг чинь өгөн шүү өгөхгүй шүү гэж айлгаж хагаад саналаа өгүүлж байгаа. Тэгэхээр энэ бохорыг л арилгах нь чухал болохоос юу гэдэг хоёр парламенттай бол гоё болчихно тий. Эсвэл дээж хүүхэн шүүгчийг арт түмнээ сонгол гоё болчихно. Тийм биш. Яа, ерөөсөө дэлхий дээр ганцхан зүйл байгаа шүү дээ. Бид нэр одоо энэ Монгол улсыг гоё болгох тухай ярих нь нэгдүгээр зорилго биш болчлоо. Монгол улсыг эзэнтэй бөгөөд шударга ёстой. Ард нийтээрээ өнөөдөр ухаантай сонголт хийлэгдэх болох нь нэгдүгээр зорилго болч. Хэрвээ тэгчих юм бол эн чинь Монголыг хөгжүүлэх шиг амрах Монгол амар баян л юм биш үү? Их найдаар нь хулгай хийж болдгол юм биш үү? Тэгэл тэр их найдын өнөөдөр та нар бодоо нэг их найд юм уу хоёр их найд төвөргтэй байсан бол метро юу юм бэ? Метро чинь хямдхан шүү дээ. Нэг би юм одоо нэг их найдаар бол байцхал байлгүй. Метротой бол энэ түгжрэл чинь нэлээд багасна. Тэгэхээр энэ болгоны чинь яг эцсийн харж байгаа зүйлийг л бид ерөөсөө мартаж болохгүй. Тэр нь юу гэвэл ард түмэн масара өнөөдөр ингээд нам нам зүв байгаа хүмүүс байна. Би өмнө ч хэлжээсэн. Сэтгэлтэй, мэдлэгтэй, туршлагатай ийм хүмүүсийг олж сонгох хэрэгтэй. Ямар ч мэдлэггүй хоосон сэтгэлтэй хүн сонгол pop. Ямар ч туршлагагүй хүний сонгол бас эн чин ард түмнийг бас нэе одоо тийм ээ энэ төрөл чин тоглох магадлалтай. Мэдлэг, туршлага, сэтгэл гурав чин байжж явдгийг. Манайхан өнөөдөр их оронч моронч инээ тэрэг л яриад байгаа ч гэсэн яг зорилгоороо бас яг энэ одоо зүйлүүдээр бид нэг ихэд бас нэг эрхийн ухамсарыг мэдлэгийн ухамсарыг дээшлүүлэх шаардлага гараад байгаа. Тэгээ энэ аяндаа өөрчлөгдвөл эн чин улс оор өөрчлөгдөн. Энийг хин их залуучууд л хийж штэ. Тийм учраас өнөөдөр Монголын залуучууд тийм ээ одоо бас мэдлэгдээ анхаарах хэрэгтэй. Ангаахын оюутнууд бааранд байхаар би гайхдаг байхгүй. Дэлхий дээр хаач ангаахын оюутан бааранд суудаг байхгүй. Төрсөн өдрөөр нэг суудаг юм уу мэдэхгүй. Ихэнх нь суухгүй тэ баг. Би Америк, Солонгос, Япон гэж янз бүрийн газрууд ингээл найз нөхдөдтэй байхад асуудаг байсан.
одоо имлэг имч мэмч нартай уулзаал ингээ ярих чинь тэдний бас юм. Таны оюутнууд баарын цод өгөө номын сонс суддагдах. Англи хэлгүй имч байхаар би гайхдаг байхгүй. Нөгөө гэтэл манад өнөөдөр сая нэг хүүхэд Сүхбаатарын аймагт очиод малын вакцин гэж хэлээд сүрьягийн вакцин 30 дахин илүү тунгаар тариад 9 хүний бараг алдсан биз дээ. Аимшигтэй биш үү энэ? Ийм систем явж байгаа байхгүй. Тийм учраас боловсралтын салбараас эхлэх хэрэгтэй. Боловсралыг би ингэж хэлэх гээд байна. Тогтолцоо өөрчлөе гэвэл тэр нэг улс төрийн тогтолцоо яах вэ? Тогтолцоо өөрчлөлийг үл энэ цалингийн тогтолцоос эдийн засгийн тогтолцоо, тогтолцоо өөрчлөлийг гэвэл энэ мэдлэгийн тогтолцоо, энэ боловсралтын тогтолцоог өөрчлөх хэрэгтэй. Гэхдээ та нар энэ одоо энэ харалт энэ оюутнуудаа мэдээж мундаг оюутнууд байна л да. Янз бүрийн юм хийдэг залуучууд бас нэг миний үеэс хамаагүй л байна. Гэхдээ шүүх дээр байгаа энэ томилогчоо шүүгчнэр харал та. Их засгийн дуу дуулаал би зүгээр шулуухан л хэлчихэ. Нөгөө урлагийн үйлчлэгээр явж байгаа л ямар нэг аргаар ингээл шүүгч мөгч болцсон тэгэл байж штт. Би өөрөө багш байсан хүн мэдэн штт. Тэгэл хөөрхи эднэр маань яандал дараа нь бүгнийг яаж шийдэхэндээ нэгч ном уншдаггүй мөртлөө яаж хэрэг унших юм. Нэгч цаас ингэж бүглэж цаас бичиж чадахгүй мөртлөө яаж одоо тийм ээ хүний мөрд хэрэг мөрдөх юм. Тэгэхээр энэ явж байгаа энэ гудамжаар явж байгаа энэ залуучуудын чинь баг одоо ингээд баар цэнгэний газар бол залуучуудын 80-90% нь оюутнууд байгаа хөөхгүй. Эсвэл ажилгүй хүмүүс байгаа хөөхгүй. Тэгэхээр эднэрийг л бас нэг сайхан сэтгэлгээг нь өөрчлөө, сонгуульд оруулдаг болгоод зөв хүнийг сонгох тэр сэтгэлгээтэй болгоод явах хэрэгтэй. Тэгжээч л явна да. Би бол тогтолцоо өөрчлөе гэдэг дээр бол улс төрийн тогтолцооноос илүү эдийн засгийн тогтолцоо, нийгмийн ухамсарын тогтолцоо тийм ээ эднийг өөрчлөх нь хамгийн чухал байна л гэж хэлэх гээд байна. За баярлалаа. За баярлалаа.